Одоо энэ одоо зарим залуу тоглогчдоо бас одоо зарим өмнөх тоглолтуудад гараанаас гар тоглоог тоглогчдод бас боломж олгоод тоглож байгаа. Айгу гоё мэрэгжилтэй ер нь дурлаад цаашаа. The reserve players who have had limited playing time until now are finally getting their chance. What will be tested? Their individual abilities or the completeness of the team as a whole? What kind of chemical reaction will these new players bring to the team? Hello. Same. Oh, hey. Hey. How are you? I am good. So. Cooking. Every time we do it, we masal chand sharp гэсэн. Юу нах чи ямар хүн бэ гэлөө? Ууртай үедээ ууртай. Сэтгэлтэй үедээ сэтгэлтэй. Зүгээр ингэ. Манаа гэж байгаа тийм ууртай шүү. Тэр жоо зөөлөөс ангри гинэ. Манай ах ер нь бол яг гоо дүүнэртэй бол сэтгэл гаргадаг. Тэгээд хаяа гомдох үе байдаг. Тэгээд бүгдээрээ сайн эвлэрээд очроо олж чаддаг болохоор гоё. Багаасаа эхэлж хөл бөмбөг сонирхоод тэгээд одоо хүртэл хичээл явж байгаагаар нь бахардаг. Би хамтдаг. Энэ манай оюутнуудын энд ингээ уншлагын танхим байна. Уншлагын танхим. Тэгээд энэ ингээд манай оюутнууд амраад энэ манай хевсэдэг байхгүй. Тэгээд оюутнууд унтах нь унтаад амрах нь амраад тэгээд байдаг. Тэнд ингээд лекцийн танхимуд байгаа. Семинарын танхим байгаа. Хоёр хөлбөмбөг тоглоод 5-6 жилийн өмнө танилцж байсан. Анх би эрчим клуб тоглодог байхдаа дэрэн клуб тоглолтын найзтайгаа танилцчихсан. Тэгээ эсрэг багтанд тоглоод цуг тоглох хугацаанд нэлээд хөвчлөлтэй хүчүүд олон байсан. Тэгээд сүүлд моист орж ирээд цуг нэлээд удаан явж байна. Тэр хөвжилтэй хүн маш хөвжилтэй. Тэгээд нэмээд давуу талуудаас нь дурдвал хоёр альва ямиг илүү олон талаас нь харахыг хичээдэг. Бас дээрээс нь маш нийтч зам төлөвтэй. Тийм болохоор маш давуу чанарууд нь үлддэг нэлээд. Тэр хөлбөмбөг болон хичээл ажил амьдралаа маш сайн зохицуулж чаддаг. Аливаа ямиг давхар хийж чаддаг. Бас дээрээс нь хувийн амьдрал болон хөлбөмбөгийг маш сайн ялгаж салгаж чаддаг. Хөлбөмбөг удаан хөгжилтэй байгааг бол хүлээн зөвшөөрнө. Сагсан бөмбөг волейбол хоёр сүүлийн хэдэн жилүүдэд маш хурцтай хөгжиж байгаа. Гэхдээ найзынхаа ачаар би Монголын хөлбөмбөгийн дээдлийг үздэг болсон. Тэгээд маш сонирхолтой байгаа. Энэ жилээс илүү олон багууд тоглож, илүү сайжирч, илүү мэргэжлийн төвшөнд хөлбөмбөг тоглож байгаа нь анзаарэгдэж байгаа болохоор арай ахиц дэвшлэн нэмэгдэж байгаа гэж боддог байгаа. За ер нь бол яг хөө бэрхшээлүүд байгаа. Цагийн хуваар заримдаа бэлтгэлийн цаг, хичээлийн цаг давхцах тохиолдлууд байгаа. Тэгээд тэрийг багш тасгалжуулагчтайгаа, багш нартайгаа ер нь тэгээд аль болох хооронд нь яг аль болох зохицуулаад явах хичээдэг те. Гэхдээ ер нь бол нэг хүнд биш ч гэсэн заримдаа хүндөвтөр юм бэрхшээлүүд ер нь ихтэй тулгардаг. Хамгийн хэцүү нь ямар үед мэдрэгдэв гэвэл айгу стресстэй, заримдаа стресстэй ядарсан үед л юм ачаал мэдрэгдэг л дээ. Окей. Тим гэж хийж чадахгүй, үгүй гэж хийж чадахгүй. Тэгээд боловсрал ер нь бол үеийн үед л чухал болохоор ер нь тэгэл боловсралыг л нэг тэргүүн тавиад хөлбөмбөг ямар ч гэсэн орхидуулахгүй. Тэгээд үл мөхт ямар ч гэсэн хайртай тэгээд ямар ч орхидуулахгүй хоёулангийн авч болох юм. Аль болохоор хоёулангийн авч явах хичээдэг.
Одоо хамгийн их санаа зовж буй зүйл гэвэл яг уу манай Монголын хөл бөмбөг хөгжиж байгаа. Ер нь зогсон байдалд орчихсон гэж би харж байгаа. Гэхдээ ирээдүйд сайхан болно гэж найдаж байгаа. Тэгээд манай баг ч гэсэн сайхан байна. Тэгээд тэрнэрний бол нэг санаа зовсон юм алга. Тэгээд нэг амар санаа зовж байгаа зүйл гэж яг ирээдүйд яг би их сургуулаа төгсөөд тэгээд боловсрол эзэмшээд цаашаа ингээд явахыг л хүсдэг дээ. Бас мөн хөл бөмбөг тоглоод хөл бөмбөг чинь миний амьдралын цааш шүүн гэсэн болохоор л тийм нэг тиймэрхүү. За ер нь бол яг ирээдүйг яг шууд тим гэд хэлээд таамаглах хэцүү байна. Ямар ч хэсэн мэргэжлэрээ ажиллаж үзэх бах. Тэгээд энэ миний сонгосон мэргэжил айгүй гоё мэргэжил. Энэ мэргэжилтэй ер нь дурлаад цаашаа ажиллах бах. Тэгээд хажуугаар нь хөл бөмбөг гэсэн тоглох бах. Тийм. Тэгээд бас замлаа яг тийм гэж тодорхойлоход бас хэцүү. Гэхдээ ер нь бол ерөнхий дүр зураг бол мэргэжлээж эзэмшээд ажиллаад хөл бөмбөг гэсэн тоглох ахаа л гэж бодож байна. Ер нь бол тасгалжуулагч хийх бас сонирхол бас байдаг. Манай гэр бүл ээж аав хоёр бол миний өксөл сорилгыг 100% дэмждэг. Одоо миний юу хүсэж байгаа, юу мөрөөдөж байгаа, миний өөрийнхөө дуртай мэргэжлийг эзэмших гэдэг, өөрийнхөө дуртай зүйлийг хийгээд тэгээд бүх зүйл дээр тусалж дэмждэг. Юунд ч үггүй гэж хэлдэггүй. Тэгээд тэнд нь маш их баярлдаг, хайрладаг да. Goodbye. 지금 өөрсдөөс нь шалтгаалж байна гэсэн үг. Тэгээд тэр шалтгаалсан нь одоо өөрсдөө бид сууг ингээд цаанаасаа шалтгаалах юмаа цаанаас угаасаа бол момент үчиг сайн өөрсдөө дараагаар гэсэн. Сайн өөрсдөө зөвхөн юм боддог өөрсдөө тэгээд за тэгээд бодгоо охон дээр өөрийнхөө санаастай өөрөө юм зай авч байгаа өөрөөс шийдвэр чамд арайс тэр чи өөрөөсөө шийдвэр зөв байна. Тэр өөрөөсөө шийдвэр. Тэр сайн отгоо дэмж тийм яа ашиггүй ваа. Яг ялангуяа нэг саруу аточ дэмж апот. Түр нэг атак хатаж. Би ratаас нэг танаа болсон. Чүчилэн сивачмэ. Аж тависээ. Яг санаа нэгтэй. Би ол татах. 아무런 비관이 전개가 다르지. 어떤 거에 따라서 Os caras fizeram fast structures. They will play concept. So, not focus on the attacking side, focus on transition to defense. Okay, control, communication, just like the last game. Focus on defense, 100% defense. Okay. Шууд энэ дотор эзэнэ хийгээд энэ дотор хоёроо техникээ хийгээд эйр болоо гэдэг. Тэгээд энэ дотроо ондоо тоглож хийж явуулчихсан. Бүгдийг энэ дотроо хийчихье. Тэгж бодоод чи энэ бөмбөгнүүдээ энд нь маркад авчихсан. Энэ гол багц. Тэгээд стop хийчихсэн. Эсрэг баг нь бол Western гэдэг баг байгаа. Тэгээд тэр нь маш олон жил нэгдүгээр лиг тоглосон. Энэ жил анх удаа дээд лиг тоглож байгаа. Тэгээд бид нар ямар ч өрсөлдөгчийг одоо басахгүй. Мэдээж бас хүчтэй сайн туршлагатай тамирчтай баг байгаа. Манай багийн ойрын хэдэн тойрогт бас гэмтлүүд их болсон болохоор одоо энэ бас зарим залуу тоглогчдоо бас одоо зарим өмнөх тоглолтуудад гараанаас гар тоглоагүй тоглогчдод бас боломж олгоод тоглож байгаа. Бас ямар нэгэн стратеги тийм хувилбарт
дасах хугацаа хэрэгтэй байдаг. Тийм болохоор бас өнөөдрийн тоглолт, дараагийн тоглолтыг ч гэсэн тэр арга барилтаа дасаад манайх бас ер нь бол тэгэл бүрдээд тийм ч удаагүй байгаа баг болохоор аль болох ойрын тоглолтуудад ингээд гар хөлөө олохтой яг ингээд нэг баг шиг болох улам тэр ойлголцлоо нэмэгдүүлэх зорилготой байгаа. Тэгээд яг энэ дээр бол одоо яг энэ тамирчин ганцаараа онцлон гэсэн юм байхгүй. Бид нар багаараа л хамтдаа ажиллана. Яг хөө энэ хувилбарын хувьд одоо энэ жигүүрт гарч байгаа энэ зүүн жигүүрийн хамгаалагч баруун жигүүрийн хамгаалагч энэ бол яг довтлогоо хамгаалтанд айл аль нь төлхөө оролцдог болохоор энэ тоглогчид бас чухал нэмэр нөлөө гүйцэтгэх гэж бодож байна. Эхлээ бөмбөгтэй талбайтай хүрээ явчаад энэ дотор дасгалуудаа бүгдийг эндээ хийгээд эндээ усаа уугаад эндээсээ гарахгүй гэсэн үг зэ. Энэ дотроо эхлээ та нар өөрснөө энэ өрөөндөө сонголт юм маягаас гарчих. Энэ дотор гарч жоох өдөлчөөд ирзэнэ хийгээд техникээ хийгээд рондогоо тоглоод эндээсээ хаалхандаа цохоод гэсэн үг. Тэгэхээр ийшээ яваад амраад ингээд авахгүй бор зэ. Асуулт явахдаа ийшээ эндээсээ спидээ хийгээд өөр өөр орчих гэсэн үг зэ. Тэгэж бодоо голдоо алчих за. Ганц зүйл хэлэхэд довтлогооны 24 секундтэй тэрэндээ багтаж довтлох гэдэг юм шиг хурдан довтлох шаардлагагүй шүү. Тэр нөгөө саяны ганцуугийн ярьдгийг бид нар хэмнэлээр мэдэрхээ бүх довтлогоо дөрвөн довтлогоо шүү бид дуусгаатай. Эсвэл бүх довтлогоо одоо хитрхи их хурдах нэг талаараа довтлохоо тэтгэж байх хэрэггүй байхгүй. Тэгэхээр та нар өөрсдөө ухаан гаргах хэрэгтэй. Яг толгоогоо ажиллах болно. Ойлгосноо байх үедээ бай. Хурдан дуусгах үедээ дуусах. 3-4 дамжууд хийлээ төрөд авч чадаагүй удаад хацаад үйлчлэн довтлогоо хий. Энэ болгон дээр жоохон яагаад түрүүчийн тоглолт дээр шиг техник талаараа явсан бол тэгээд хурдан дуусгах гэж байгаа юм тийм дуусгаарай. Ойлгоо. Хэд цамаг хац бүрэж явах. Эхнээсээ тэгээд ямба тоглоо шүү. За хурдан дэмжүүл, пассуудаа хурдан нэг хэсэг зөрөгтэй тоглол. Шийдвэрүүдээ 100 гарга. Ойлгосон? За, окей. За. Өгөө зааж гисэн шүү дээ. Аль. Зогцол. 3 2 1 Стадиос. Дүнтэй өсний дүнтэй. Харин тэр одоо камер үүтэй болсон. Яг яав юм. Сайн байцгаана үзэгчдээ та бүхэнд амралтын өдрийн мэндийг хүргэе. Lions ховд Western багуудын тоглолт талбайд эхлэхэд бэлэн болж байна. За харин одоо та бүхэнд хоёр багийн Яндан Жамц 2 гараар орж ирсэн байна. Өнгөрсөн хавар улдаа Яндан Жамцал ялангуяа 2-3 дугаар төргийн тоглолтууд дээр Зайхуу Монголд одоо 2 дахь төсөлд тоглож байгаа Сатаро Мөрөншох бие тоглолтод оруулснаар Монголын үлэмгийн дээд лигийн тэмцээний аль баг авах вэ гэдэг бол маш чухал байсан. Ер нь ямар ч тогтоцсон шууд гарааны төв хамгаалагчлаар тоглогч учраас Тигэ Централ стадионд ирсэн. Яг голыг орууллаа. Тоглолтын эхний гол 5 дахь минутанд орж байна. Түмэн жаргал багаас багаагч түмэн жаргал гол оруулснаар за энэ удирдлийн одоо эхний голоо бүртгүүлж байна. За түмэн жаргалын хувьд бол дээд лигийн тэмцээнд 2022-оос 2023 оны улирал цаад мгалтсан. За баруун цэстэ хурдыг хийж ин да сугараад гараад ирсэн бөмбөг гараагүй юм байна. За цогх боломжтой гол. За тийм ээ сүлд эрдэнэ байна. Маш хурдан гарч ирсэн. Хурдаар илүүрхэд ингээд сугарч гарч ирээд жигүүрээр үнэхээр гой тоглолтыг үзүүлээд шилжүүлээч наач ганцаар нэ. Яко загад байгаа учраас одког наашлуулаа. Цаатлын хажуугаас Йоко шидэж гаргаж байна. Одко нааша нэгдсэн байвал Одко чи чам руу өгч чадсан, цаашаа өгч чадсан. амар хөлтэй. Харагц байгаас гэвч за мөргсөн төгөлдөр мөргөөд гол орууллаа. Баруун жигээрээс олсон хэмжээлтэй. Мөргөөд гол хийж байна. Гол орууллаа. За түмэн жаргал. Ер нь түмэн жаргал нь мөргөж төгөлдөр 80 үг хэлсэн ш. За түмэн жаргалаа яг төгөлдөр мөргөж гол хийсэн хосол нь бол энэ хоёрын бол цөөн. Төгөлдөр нь хайж
За сая одоо ямар тааруу хамгаалт вэ? Хоёлоо байсан. Нийт одоо зүүн руугаа дарахт нь. За ангаа 2 дугаар хасаар хайрыг уулзцгаая үзэгчтэй. За арай центр дээр хүүжих гэж байна. Арай зэрлэг байна гэж. Болно шүү дээ. Чи амар захлаа. Та хойно шалтан дээр скоцох байх үү? Тэгээд арай чи урд нь бас ингэ хүрээд хоёр цаг чи чөлөөтэй өгч шүү. Хоёр цаг Йоко. Ой, өөрийнхөө хонд энд тоорохгүй ээ. Энд тоорохгүй. Гол алтар шууд бач 3 хоног 2 3 болж яваад шүү. Нэг талаа хоорондоо ичээ. Эсрэг талаа хоороо. Тэнд алтар аюулгүй. Энд алтар шууд чөл бодлоо ичээс нэгцээ. Алтар энэ гасаа өглөө нэгсэн. Бити хоороо энэ чинь бити хоороо. За ёо. Шахалт юунаас болж үсэж байгаа вэ гэхээр дабо. Энэ бомбог ийш амар удаа ирж байна. Өнхрөө 5 секунд явж байна. Тэр хооронд чи бүгд ирээд наа. Чиний бас Вьетнамын бас адилхан бомбог аваад харж одохгүй амар хол. Тэгээ энэ пас ийш ингээд амар удаа явна. Тэгэхээр чи хүү ирчих штэ. Ойлгож байна уу? Энэ хүнийг энд байхад энэ бомбог ингээд ирэх хэрэгтэй. Хурдан хүчтэй. Маа ингээд хүчтэй. Хурдан хүчтэй. Техник талаас сайн штэ. Техник талаас энэ хүнийг бүж очихоос чиний бомбог хурдан очсон багс таа. Тэгэхээр чи наад чамаас ингээд хурдан бомбог ирэхээр чинь энэ хүнийг ирж амжихаас өмнө онгоц нааш явна. Энэ нийш явна. Сая сүлдэг ингээд өгөөд урагшаа яваа гэж явахдаа сүлдэг энэ хүүжигээр манайх энэ байрлалс болж байгаа байхгүй. Хурдан пас очвол техник талаас удаан пас очоод байна. Сябагуудын 20 дугаар үеийн тоглолт хэллээ. Тэр бол яг бас хөлдөр нь хаяхгүй ингээл жоохон зөрөхөд л авчдахгүй байгаа дааг харж байгаа. Тэгэл одоо нөгөө талаас хамгаалтал ийм шахуу. Нэг дарлаа солгоод яа. Цогсон. За алга сайхан жолоо хаагаад булангийн цохилт боллоо. За солилцоогоор орж ирсэн оргил шүүгч нэмсэн 3 минутын хугацаа дууссан шүүгч тоглолтыг өндөрснийг зарлаа. 3-1 харьцаатай Централ Занга тоглолтын хамтаас үзэгчтэй баярлаа. 16 цагаас 5 хоногийн дараагийн тоглолтыг шууд хүлээн авч үзээрэй. Энэ би спортс уу. Хоёр гачирч ял. Ямар ч хожлоо. Магаас нөгөө юу. Бишгээ үзээрээсээ. Бишгээ үзээд. Удаан гомын тоглолтыг үзчихээ тэрээр эцэстээ тоглосон. 1点目のゴールは味方がチャンス作ってくれて、タイミングよく入って、信じて入って、あとは決めるだけだったんで、味方のおかげかなと思います。いつもとメンバーも違ってて、そこの面でズレとかもすごいあったんですけど、あとはもうその寒さとかそことの戦いかなと、はい、やっぱり体が冷めてきちゃうんでちょっと硬くなったりして、ちょっとそうですね、重さを感じるじゃないけど、はい、セカンドハーフの方がちょっと動きが良くなかったのかな、寒さで。良かったことは勝てたことと、やっぱ自分自身結果を出したことで、悪かったことは相手にゴールを決められてしまったこと、みんなで守りきれなかったこと、ゼロでいけなかったことかなと思います。За ямар ч 3 хоног авсантаа байна шүү дээ. Тэгээд энэ багт яг энэ шидэж орж ирсэн. Тэгээд эхнийхээ гоолыг хийсэндээ бол сэтгэл өндөр байна. Тэгээд цаашдын тоглолтод ер нь илүү их гол хийж багийн ямар ч аврал төлөө хөтлөнө гэж байна шүү дээ. Багийн тоглолтод өнөөдөр бол яг саснаар бол тоглож чадсан гол. За тэгтээ яг зөвхөн залуу бүгднүүд байгаа. Өшөө илүү сурч хөдөлмөрлөх хэрэгтэй бүгдүүд маань. Ер нь бол цаашдын тоглолтод ер нь бол хамт ингээд одоо олон үйлрэлтэй хоёр үйлрэлтэй дараа жил дахиад тийм болохоор ерөнхийдөө өдөртөөс өдөр цаашаа тоглолт бол яг мэдээж хүссэн үр дүнг авлаа. Тоглолтын хэм маяг бол жоохон эсрэг багийн темпэнд маш их орж тоглолоо. Тэр нь жоохон муу тал байлаа. Өөрсдөө бүрэн контролдож тоглож ирэн чадсангүй. Шалтгаан гэхээс илүү яг өөрсдийн гүйцэтгэл дээр ер нь гүйцэтгэл хийж чадсангүй, төгсгөл хийж чадсангүй гэсэн. Тэгээ гоолуудаа хийж чадсангүй. Түүнээс боломжууд бол гаргалаа тэгээд. За ер нь бас жоохон ойлголцол дахиад жоохон дутуул байна. Хоорондын ойлголцол нь. Ойлголцчвал ерөнхийдөө тоглолт бол гайг болох. Ойлголцлыг шийдэх хэрэгтэй.